За та бүхэнд энэ өдрийн мэнд хүргэе. Тэгэхээр дүүргийн энэ хуулиар бол ер нь энэ нийслэл дүүрэг одоо хөгжлийн цоошин концепцт орно гэхэд бол огт тийм зүйл бол харагдахгүй байна. Ер нь бид нар хуулийг яах гэж өөрчилдгийг, яах гэж хуулийг санаачилдгийг, баталдгийг, тэр тухайн хөгжил дэвшлийг авчрах зүйлийг л хэрэгтэй. Энэ бол үнэхээр нь хоцрогдсон хуучны ийм зүйл ба. Жишээлхэд нийслэл дээр аль нэг ялсан одоо нам нь за бид энэ нийслэлд ялалт байгуулах юм бол энэ хүн нийслэлийн одоо засаг дарга болно. Энэ хүний баг нь ийм баг байх юм аа. Энэ дүүргүүд эн чинь бид нар чинь нэг агаартай, нэг замтай. Тэгэхээр манай ийм дүүргүүдийг ийм одоо залуучууд ийм шилдэг багаараа бид нар орж энэ нийслэлийг хөгжүүлэх юм аа гэдэг иймэрхүү концепц байж ийж ард иргэдээсээ сонгож ийж авна. Одоо яаж ийн нам ялсны дараа тэгэл нэг хүн хэдүүлээ ярьж байгаа л нёгийгэ дарга тавьчихдаг. Ямар ч одоо хот байгуулалттай ойлголт байхгүй, дүүргийн хөгжил мэдхгүй. Ийм зүйл бол энэ хуульд бол хүсэн хүлээжсэн хууль бол болж чадсангүй, туйлын харамсалтай байна. Одоо зүгээр та нар суман дээр очиод үз. Яг энэ хуулиар чи явах юм бол нөгөө сүүлийн 30 жил аймаг дээр сумын төв дээр нэг хитэн банкны салбар шатхуун түгээх станцаас өөр нь 30 жил хөгжилт нь байхгүй л ааш. Тэгэхээр энэ дүүргийн чиг үүрэг дээр ялангуяа 25.18 дээр надад санал байна. Эн чин босоо бүтэцтэй байгууллагуудын тухай ярьж байна. Өөрөөр хэлбэл цэцэрлэг сургуулийг дүүрэг бол үйлчлэгийг нь яаж бүрэн хариуцах юм. Эн чин дандаа нийслэлийн төсвөөс санхүүждэг байгууллагууд. Сургуулийн засвар, за тэр доторх тоног төхөөрөмж. Тэгэхээр энийг төсвийг нь нийслэлээс зааж өгөхгүй бол дүүрэг энэ чиг үүргийг биелүүлэх ямар ч боломжгүй. За дээрэс нь энэ 25.1 дээр дүүргийн хөгжлийн үндсэн чиглэл бодлого төлөвлөлт ерөнхий хэсэгчлсэн төлөвлөгөө маш сайхан юм бичиж байна. Ийм зүйл эн чинь бол үлгэр байсаар байгаа сүүлийн 30 жил энэ дүүргийн газар олголт, дүүргийн энэ хөгжил төлөвлөгөөг чинь будаа олгосон байхгүй юу? Бүх зөвшөөрлийг нийслэлээс өгнө. Дүүрэг нь мэдхгүй, дүүргийн засаг дарга нь мэдхгүй байж тал айлын цонх таглаал зөвшөөрөл өгчдөг. А тэр нийслэлийн хүмүүс хизээч дүүргийн иргэдийнхээ өмнө ирж уулздггүй. Тийм учраас энэ бол удирдлаг хуваагдмал ийм залтуудад тодорхой болох хэвээр. Дээрээс нь 25.16-д худалдаа үйлчлэхэд зөвшөөрөл хяналт дүүрэг. Энэ бол бас л шал худлаа залт шүү. Ягаад гэвэл бүх бар рестораны зөвшөөрлийг нийслэл өгдөг. За нийслэл өгчөөд нэг ч удаа иргэдийн өмнө ирж уулздггүй. Тэгэл нөгөө дүүрэг рүүгээл хяналтын тавина. Яаж дүүрэг хяналтаа тавих вэ? Өөрөө энэ зөвшөөрлийг өгөөгүй юм чинь дүүрэг яаж хяналтаа тавих вэ? Ийм одоо заалтууд бол маш аюултай. Дээрэс нь за энэ газар олголт бол ерөөсөө сүүлийн 30 жил бол энэ за одоо лавгийн мөнх батар гэж шүү. За 25 дугаар зүйлийг өөрчлөлт найруулж байгаа юм байна. Энэ дүүргийн чиг үүргийг дахин томьёолж оруулж ирсэн байна л да. Энэ яг ямар зарчмын юм өөрчлөлт орж байгаа юм болоо?